За цэцэн дээр хөх тэнгэр байдгаа гэж ярьдаг. Энд гитхий хүсдэг. Тэгтээ сүүлийн үед бол энэ хэцүү байдалд байгаа. Бүр цэцэн дээр энэ төрийн албаны дээр засгийн газрын дээр энд байгаа их хурлын гишүүдийн дээр ч гэсэн ийм нэг үл үзэгдэгч гарууд эзэд бий болчихжээ. Ард түмэн өнөөдөр маш их бухимдалтай байна. Яагаад гэвэл ард түмэн энэ алт уйг дарган ярддаг тэр шудраг усын хонглоор цөөн хідэн хүн чирэгдэг гэдэг асуудал биш. Бүгдээрээ нийлээд энэ шудраг усын энэ хавцал руу ордог болох гэдэг нь. Нөхцөл байдал яг л ийм байна. Бүх юм тогтсон, яригдсан сценарийн дагуу явагддаг боллоо. Төрөө тохиолдлын гээд цаг хугацааны тохироо гээд юу яриад байгаа юм бэ? Энэ чинь бид нар ямар тэнэг улсууд байгаа шүү, мэдхгүй байгаа биш. Тийм бол хоёр хүнээ зэрэг оруулж ирээд энэ чинь асуудал болно шүү дээ. Жил 4 сар өнгөртөл хүлээж олцоод одоо нэг хэд хоног яагаад хүлээж болохгүй юм тэгвэл. Тэгвэл энэ маргаан чи яригдахгүй шүү дээ. Улс төрлөө гэж ингэж яригдахгүй шүү дээ. Сүүлийн үед энэ цэцдэр болж байгаа асуудлууд бол үнэхээр хүнд байна уу? За ганц цэцдэр гээд ах чинь байхгүй. Энэ эрх баригчдын аашиж байгаа ааш аяган дээр бол үнэхээр эргэлцэж байна. Хууль дүрм гэж юм байха боллоо. Хүч төрж явдаг байдал дэндлээ. Гэхдээ энэ дотор бас шудраг үнийн талд байдаг хүмүүс байгаа. Тэр хүмүүсийг би хамааруулж хилээгүү. Тэр хүмүүс өнөөдөр энэ дотроо дугаа бас санал нэгдээд гутраал сууж байгаа гэж ингэж бодож байна. Цогтоо гэд хүн, солонгоо гэд хүн хоёр хүн ярьж байна. Төрөний хэлснээр цог оруулаад ирсэн бол асуудал байхгүй. Цогтоо гэж юу яагаад намайг төрүүлж чөлөөлж байгаа юм бэ гэдэг байдлаар хууль шүүхийн байгууллагад хандах юм бол яах юм бэ? Хандах эрх нь байгаа шүү дээ. Яагаад нэг өдөр нэг тогтоолоор чөлөөлөгдчихөд за дуван гүшүү нэг нь бол дэмжгэ. Чөлөөлөгдөх болохоор ингээд урд нь гараад чөлөөлөгчд юм бэ. Энийг хойшлуулж тэр цуг оруулж ирээ. Дээд шүүхэн дахиад хүмүүсээ сонгоод оруулаад ир. Ер нь бол явж явж энэ Монгол улсын ерөнхийлөгчийн өнөөгийн ерөнхийлөгч батлагыг дэвшүүлэхгүй гэсэн улс төрл явж байгаа шүү дээ. Ард түмэн мэдж байгаа. Тэнэг биш. Жудагтай байжгаад орж ирж өрсөлдүүлээд тэгээ унчвал манайхан лав гоншигнаад байдгүй. Олонхийн шийдвэрийг дагаад явчтээ. Тэр Эрдэнэ улган нэр дэвшээс ганцхан юм асууя. Энэ юу цэцгийн дээр хууль байдаг гэж байна. Үндсэн хууль байдаг гэж байна. Үндсэн хуулийн цэцгийн гишүүн яагаад өнөөдөр тэр гаргасан протоколтой хурлынхаа шийдвэр дээр гарын үсэг зурх үүргээ хүлээж одоо хуулиа биелүүлэхгүй яваад байгаа юм бэ? Та ингэх үү гэдэг асуултыг нэр дэвшчихээс асууя. Тэгээ ер нь бол ард түмэн тэнэг биш шүү. Бүгдээрээ мэд. А Эрдэнэ улган нэр дэвшгч 80 болон ширээ 80. За баярлалаа. Эрхэм гишүүн тооны асуултанд хариулъя. Тодорхой хариулж байна. Тэгээд цэц дээр болж байгаа тэр асуудал өнөөдөр би бол иргэн хүний хувьд бол ямар нэг дүгнэлт өг ирэх байхгүй. Тийм учраас тэгж хариулмаар байна. Тэр хэн нэгэн хүн гарын үсэг зурсан зураг гэдэг юм бол би бол үнэхээр мэдэхгүй байна. Би дөрөнд гишүүдийн асуултанд хариулахдаа өнөөдөр миний хувьд бол хуульд заасан дагуу хуульчийнхаа ёс зүг баримтлан цаашид ажиллана л гэсэн юм хариулт өгч байгаа. Тэр чинь нэг зүгт хариулахгүй л дээ. Ер нь бол дээч өх хайрцангуу бас энийг институтчилж дүрм журамтай болгож сонгон шалгаруулж нээлттэй зарладаг болгож цэгцэг тал бол энэ цэцгийн төлөвшөлч гэсэн хэрэгтэй юм алхам сайн бол хийсэн гэж бодож байна. Өмнө бол одоо жишээлбэл амарснаа гишүүнийг эргүүлэн татхад дээч өөхийн танхимаараа санд болгож томилцоод ганцхан ерхий шүүгч бичиг явуулаад эргүүлэн татсан бол үндсэн хуулийн том зөрчил болж ирсэн. Цэцгийн хараат ус байдал халдж ирсэн үлдэгдэл. Энэ бол тэр ухааны хурал дээч өөхийн хийсэн үндсэн хууль зөрчсөн үйл гэж дүгнж болох шиг. А энэ удаа бол ингээд нээлттэй сонгон шалгуулалт явуулаад эрдэмтэн судлаач доктор нуу санал хураалт явуулаад дэг журамтай гаргаж байгаа бол энэ бас нэг сонгон шалгуулалтын шин зарчим нэвтрүүлж байгаа тус талархуу шүү дээ. А гэхдээ энэ бол удаасныг зөвдөх хэлбэр биш. Цааш та. Тэ. Бас сая түрүүн тайлбарц. Мөнхтэй шүүгч тайлбарч
Төрөө тайлбарласан бол тэнийг дахиад хариулчих. Олонхын санал авч чадаагүй учраас хоёр дахь орч чаддаг. За. Улсын дэчүүгийн нийт шүүгчдийн хуралдаанд 13 нэр дэвшигч санал хураалтанд оролцсон байдгийг. Тэгээд улсын дэчүүг өнөөдөр бүрэн эрхэн хэрэгжиж байгаа 24 шүүгч байгаа. Тус өдрийн хуралдаанд бол 23 шүүгч оролцсон. Шинээр батлагдсан шүүхийн тухай хуулийн 26 дугаар зүйлийн 26-гийн 4-т нийт шүүгчдийн олонхын саналаар шийднэ гэдэг ийм шин зохицуулт орсон. Өмнөх шүүхийн тухай хуульд бол хуралдаанд оролцсон шүүгчдийн олонхын саналаар асуудлаар шийддэг байсныг шинэ хуулиар хуралдаанд хідэн гишүүн оролцсноос үл хамааран нийт шүүгчдийн олонхын саналаар асуудлыг шийддэг болсон юм аа. За энэ үндслээр 13 нэр дэвшигчэд санал хураахад нэр дэвшигч Эрдэнэ болгон ганцаараа нийт шүүгчдийн олонхын саналыг авсан. За улсын дэчүүх ер нь бол хоёр нэр дэвшигчээ хамт тодруулах ийм одоо боломжийг бол эрэлхийлсэн. Тухайн тохиолдолд бол нийт шүүгчдийн олонхын саналыг аваагүй боловч хамгийн өндөр санал авсан нэг. За мөн хуралдаанд оролцсон шүүгчдийн олонхын саналыг авсан бас нэг. Ингээ хоёр нэр дэвшигчийн дунд дахин санал хураалт явуулсан юм. Харамсалтай нь одоо санал хураалтанд орсон хоёр нэр дэвшигчийн хинэн ч нийт шүүгчдийн олонхын саналыг авч чадсангүй. За ийм учраас энэ дэгийн улсын дэчүүгийн нийт шүүгчдийн хуралдааны дэгийнхаа дагуу дахин санал хураалтанд хинэн ч одоо олонхын санал аваагүй бол нэр дэвшүүлэх ажиллагааг ердийн журмаар дахин явуулна гэсний дагуу тус нийт шүүгчдийн хуралдаанаас болвол нэр дэвшүүлэх ажиллагааг дахин явуулахаар ингээд шийдвэрлэе тогтоол гарцсан. За ийм л хариулт өгье дөө. За сандгийн бямцагт байнгаар сая мөнгөтэй шүүгчний нэгтгэдэд хариулчлаа. 18 нэр дэвшигчээр дэвссэн байна лээ. Цэцгийн гишүүнд өрсөлдөхөр. Тэгээ тэрнээс 3 нэр дэвшигч нэрээ татсан. За 2 нэр дэвшигчийг нь төрийн алба хаах насны дээд хязгаарт хүрсэн учраас гээд хуралдаан нэр санал хураалтанд оролцуулаагүй. Ингээд 13 нэр дэвшигч оролцоод төвнөөс дээр сая шинэ хуулийн. Хууль манаас амьдрал дээр бас зөв хэрэгжээд бас олонхын дэмжлэг авсан, олонхот хүлэн зөвшөөрөгдсөн гэдэг байдлаар сая ингээд нэг хүн л орж ирсэн. Одоо дараагийн хүн бол хуулийнхаа хугацаанд орж ирэх ёстой, сарын хугацаанд. Одоо томилчоод дараагийн асуудал дээчүүх оруулж ирэх ёстой ш. Бид дээчүүх оруулж иргээд урд нь жил 4 сар оруулж иргээд 4 удаа бичиг явуулах хэрэггүй байсан. Одоо сая хуультай болсон учраас хуулийн хугацаанд орж ирэх баха. Тэр үед нь их хурл хилцээд явж болцоо тоо. Хамгийн гол бидний мэдлийн асуудал биш болчиход ш. Дээчүүхийн мэдлийн асуудал байгаа дээ. Дээчүүх мэдээ асуудал болчиход. Тэгээд дээрэс нь би хэлэхэд түрүү хэлсэн. Төрийн аль баах насны дээд хязгаар гэсэн чинь 65 нас байгаа шүү. Хөдөлмөрийн хууль тийм үү? Хүний эмэгтэй хүний зүгээр 55 нас хүрээд тэтгэвэртэй гарч болох эрхийг битээ бусд хуультай холж утгаж яриарэ. Энийг таавах мас зүй ойлгоороо. Төрийн албаны тухай хууль болон үндсэн хуулийн цэцгийн тухай хуулийн заалтыг барьж одоо энэ асуудлыг дээчүүхч баримтласан юм байна лээ. Их урал дээрч биднээс энэ байнга ороод баримтласан шүү гэдгийг бас таамаглаж хэлье. За одоо Нямагийн хөтлөгч Баатарлаг гүшүүд нар байна. Туван гүшүүнээ. Дэгийн хуулийн дээр ийм залт байд юм. Одоо хуулаар баримтлал шүү. Эндээр хууль зүй ямар ч танаа бүлгийн төлөөлбөр төрч гүшүүн сая үзээд хуулийн давлгаа үзээд асуудалгүй юм байна гэд толгой дохоод хүлэн зөвшөөрөд гарсан шүү. Нэгдүгээр, хоёрдугаард нь шүү дээ. Дэгийн тухай хуулиар анх санал болгож байгаа байгууллага тухайлбал дээдчүүх цэцгийн гүшүүнд нэр төвшүүлсэн бол хууль зүйн байнгаар 7 хоногийн дотор болж хэвлэх ёстой. Хууль зүйн хууль зүйн байнгын хороо бол шийдвэрлснээс хойш 5 хоногийн дотор нэг зүйн хуралдаан шийдвэрлэх ёстой үүрэгтэй. Тэгэхээр нэгээр нь юм уу хоёроор нь оруулж ирнэ гэсэн дэгийн зөвлөлт байхгүй. Ирсэн л бол бид нар ингэж 3-4 удаа бичиг явуул шаарчаад тэгээ ирэхээр нь одоо хойшлуулъя гэж басуугаад байж таарахгүй. Энэ бүх юм хууль ном журмаараа л явж. Яг хууль зүйн хувьд явж. Энийг устдэржүүлэхгүй байхыг хүсэж байна. За